За хөө. Бүх юмаа бэлтжтэй, одоо ерөөсөө замд гарахад бэлэн боллоо доо. Өө, дарга. За, Гамба, машин тэрэг бэлдэн үү? Өө, бэлэн, дарга. Машин тэрэг бүхэн бэлэн, одоо замд гарахад бэлэн болсон. За, сайн байна. Түлшээ бэлдсэн үү? А, түлшээ бэлдсэн, дарга. Машиныхаа хойдолд 2 шуудаа мод, 1 шуудаа нүүрс аваад хийцэн. Гүй, тос маслаа бэлдсэн үү? Аа, тос мас бэлэн, дарга. Далган дээр тавьдаг маслаа нэг үсий тостой аваад хийцэн. Гүй, машины бензин, тос, маслаа бэлдсэн үү гэж ин чамайг. Аа, машины бензин, тос бэлэн, дарга. Одоо холын замд явна, дугууныхаа хиймийг шалгасан юм уу? Шалгацсан. Дөрөв дугууны хий дөрүүлээ сайхан таарсан байлээ. Харин запас дугуй хагархаа хийхгүй байгаа. Голн дээр запас дугуй чи хийтэй байх ёстой үсттэй. Өө, тэгвэл запас дугуйгаа хийлээ, дөрөв дугууныхаа хийг гаргачих уу? Чи яах гэдэг юм бэ чи? Нэг ч газар гэх дандаа тайлбар тавьж байгаа юм чи? Одоо тэр сумын төв рүү хэдэн километр болохыг чи мэдсэн үү? Хөөш, Гамба, дуграач. Та өөрөө дандаа өөдөөс тайлбар тавих ихээр чи нэг удаа ч гэсэн дуугаа өнгөрөөе гэж бодоол. Би чи яах гэдэг юм бэ чи? За за за, би нэг ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ заяа. Гарч ирээ, явна шүү. За, дарга. Уучлаарай, дарга, жоохон наригчлаа. Гамба. Өө, сүрэл ах. За, сайн уу, мөрөдөө? Сайн, сайн уу? Сайн. Манай хүн ач юу? Өө, даргасаа ийшээ ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ гинэ. Тэгээд бид хоёр одоо замд гарах гад байж байна. За, явлаа юу? Тий. За, дүүгээр тэгээ тань сайхан юу байна? Өө, надаар юу ах вэ те, ажиллаа хийгээд байж тээ. За. Хүй, таныг сая дүүгээр юу байна гэсэн чи нэг юм санаанд орчлоо. Юу вэ? Өө, яагаад вэ? Та үдсэн л байлгүй дээ. Facebook-ээр нэг бичлэг яваад байсан шүү дээ. Ямар? Өө, яагаад нэг юм жоохон бандаас нэг сурвалжлагч эмэгтэй миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүгөө мэдэхгүй гэсэн. Тэр хүүхэд дүүгийн угаасаа яаж мэдэх вэ те? Хүү, та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүг би мэдэхгүй гэсэн байхгүй юу? Би чи дүүг яаж мэддэг байсан? Хүү, та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи би таны дүүг мэдэхгүй гэсэн байхгүй юу? Аа, чи манай дүүг угаасаа танихгүй үсттэй. Өө, та ч одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо та бид хоёроор жишээ авуулаа юу? За. Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй юу? Би яаж мэдэн чиний ахыг? Хөө, та чи юу яриад байгаа юм бэ? Чи сая миний ахыг хэн гэдэг вэ гэсэн биз дээ? Би таны ахын нэрийг яаж мэдчихэдгийг? Тэгээд. Үгүй, би юу ярьж байна? За, үдсээ, үдсээ, үдсээ. Толгой эргүүлээ айчих зүгээр. Гэхдээ бид нар ярихдаа бас айгүй алдаатай ярьдаг юм шиг байгаа. Тэр хүүхдээс овжин холдсон байгаа за. Харин тийм байлаа. За за, одоо тэгээ явхад бэлэн юм байгаа дөөхөө. Хүүе, та ч одоо яага зүв зүгээр ярьж ирсэн ал гинтхэн хоолоо хамаа бүдүүсгээл доо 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 гэдэг байгаа. Үгүй, яах вэ? Чи түрүүч зузаархын хэрээр дуу хам бүдүүрдэг гэж цаагур чи бас ярих юм биш дөхөө. Тэгвэл би ингэж ярих юм байна да. За, тэгтээ чи бас 50 цагаад гайгүй амьдарч байгаа хүн шүү, нөхөр минь аа. Тийм ээ, тий. Өө, сүрэл таха. Би танаас нэг юм асууя гэж бодоод идэгий. Юу? Одоо та энэ дарга их нэртэй байх хэцүү байдаг уу? Аа, тэрэн шиг хэцүү юм байхгүй. Айлын гэрийн эзэгтэй хүн, ихнэр хүн дарга байна гэдэг айгүй хэцүү. Хөдөө гадаа ажиллаар их явна, өглөө гараад орой жинхэнэ ажлын төлөө төрсөн хүн заадаг юм бол. Аа. Хэцүү. Би тэгтээ муу ханыгаа бас бодоод идэгий. Даргын жолооч ихнэр байх бүр хэцүү байхаа. За, тэр чинь юу хэцүү байдгийг? Гүй, та бодлоо. Би өглөө даргыг гэрээс нь авах га даргаас эрт гэрээсээ гарч байгаа. За. Тэгээд орой даргыг гэрт нь хүргэж өчөө даргаас орой гэртээ харж байгаа шүү. Тэгэхээр чи би гэртээ жоохон цаг өнгөрөөж байгаа байхгүй юу? Бас тийм бэ. Ямар сайндаа өчигдөр манай эхнэр намайг харснаа хөө хинэ гэдгийг. Яагаад? Үгүй, яадгийг нэр мартчихгүй юу? Бүрүү. Тий. Тэгээ нилээ гэж бодож ийсэн. Аа, чи тэр байж тэгээд миний Facebook-ны нэрээр намайг таньсан шүү дээ. Хэн гэж? Инхри янзхан. О, тэр чи юм уу? Тий. Айгуу гоё гоё мэдээлэл тавьдаг штэ. Бараг мартна гэдэг чи үнэн шүү. Манай хүн чи бас хөдөө гадаа томил дээр удаа явна заяа. Нэг удаа манай хүн гадагшаа явж байгаад бас нилээ удсан юм аа. Тэгээ ороод ирсэн. Тэг чи би эхнэрээ таньдаг бай. Хөө. Нэг харсан хүн зогсоод идэг. За, чи юу хүн бэлээ гэж бодож ирсэн. Нөгөө хүүхэн рүү чи манай хүүхдүүд ээжихэд очиж гин. За. Тэгс чи ах нь хүүхдүүдэд дагсан эхнэр рүүгээ ээжээ гэж гүйцсэн. Яг тэгнэ, тэгнэ, тэгнэ. Бантан шиг болж байгаа маа нэрээ. За, тэр яг одоо тэгээ явах гэж байгаа тий. Тий. Ахыг аваа явчих тэхүү. Өө, би таныг яаж авч явах явахгүй шийдэж идэгий. Дарга мэднэ. Тэгээд дарга таныг авч явахгүй ах уу? Авч явахгүй гэдэг юм чи аваа явчих тий. Би таныг авч явах явахгүй шийдэхгүй шүү дээ. Би чамайг яг ингэнэ гэж мэдээд ирсэн. Ой, тэгвэл ах нь шууд дэлгүүрээ сая чамдаа мавчлаа энийг. Яг үхээр энд баг ах нь багтчих واخа. Хэрвээ би багтах юм бол шууд машиндаа багажиндаа аччих таа юу. Ачиж явж байгаа сумын төвийн наах нь очиод ахыгаа гаргаад ир. Бараг сумын төв дээр очиж байгаа юм чинь ах нь буцаахгүй шүү дээ, тийм биз дээ? Та тэгээд ийшээ орох юм уу? Харин орчих болов гэж бодоод авцсан юм да. Багтах уу? Та үзье. Хэрвээ багтах юм бол шууд ачиж шүү харин чи заяа. За. Хөөх. Хөөх. Байнд орж байгаа хүүхчгэд орчлоо. За би загсгааны татчих заа юу. За. За та бити дугаараараа бити хөдлөөрэй. Би яг хөдлөхдөө таныг аччихъя заа юу. За гамба явах уу? Яваа яваа дарга бүх юмаа бэлтчихлээ. За сайн бай. За явах. Хүү! Хүү яа юу хүмүүс аваа явчих. Хой! Хүү шээ гамба. Чи одоо юу яриа яваад байгаа юм бэ? Наа чи юу юм бэ? Аа? Йоо! Йоо! Дарга таны хамгийн хайртай үнэтэй юмыг яг алдаж бадах чинь ёо. Юу вэ? Йоо! Энэ одоо хэдий хэд юм бэ? Ямар муухай хүнд юм бэ? Хүн зуугдах нь. Я! Я! Гэхдээ чи чи одоо ямар балаа юм бэ? Нэгэн өдөр яваад ирэхэд дотор ийм их юмар яг ч энэ одоо юу юм? Яа! Яа! Хүү яа дарга босооч. Ээ! Гэхдээ гамбаны чи ч одоо юундаа маяглаад байгаа юм бэ чи? Яна уучлаарай сүрэл тагаа дээрээс чи дараад унчлаа. Та нар ёстой тийхгүй ш өдөө багаас хулгай хийж юу гэдгийг та нар юм. Хүү та чи хаанаас гараад ирвэ? Чамдаанаас. Энэ тэгээ юу юм? Мэдгүй юу юм? Юу вэ? Ой би хүний юм усцсан байж тээ. Чи одоо Аваач үгүй байна. хаашаа юмдээ. Хүү шээ сүрэлтөө. Өө хайраа. Чи чи одоо энэ юугаа хийж яваа? Хайраа чи намайг нутаг руу минь аваад явчих тхөө гуйж ин хайраа. За сүрэлт минь би ямар зугаац цэнхэх гэж яваа юу? Би ажиллаар явчих. Ингээ мэдэж штэ хайраа 90 жилийнхаа баярт би бас нутгийн ах дүүстэйгээ уулзмаар байна штэ хайраа. Аваа явчихаач тээ. Чи гэр орондоо үр хүүхдээ хараад байж чаддгүй юм уу? Үгүй хайраа би арын ажлыг бүгдийг зохицолцсон. Манай аав ээж нэр ирж манай хүүхдүүдийг харах гэж байгаа. Хайраа намайг нутаг руу минь аваад явчих гуйж ин тхөө. За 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 за. Тэгээд очиод арх дар суугаад хүн шараа болгоод явчих зүгээр. Охоо. За ёстой тийм байхгүй. Нэр хайраа аваад явах юм бол би очиод өстө балга тусал арих чамсахгүй заяа. Ой тэгээд ч хайраа чи юу тэрийг суусан гэж манай сумынхан баг мэдэхгүй байгаа штэ. Тийм чи хоёр бинийгээ танихгүй юм шиг л явчих. Чи миний ихнэр биш би чиний нөхөр биш. Дарга цэрэг огт хамаг хоёр минь танихгүй юм шиг л хоёр талд явжээ. За за за. Би очиод хэлсэн амандаа хүрээрээ дээ сүрэлт минь. Хүү юу танихгүй хүн цогч яваад байна намайг. За за ямар маягтай явцгаая. Амба наа чи юу хүн хүн бэ? Миний хань байгаа мó? Уучлаарай дарга. Хөөхөн хосууд байна штэ. За ингээд танихгүй чигээрээ явъя. Мөнөр хатан хажиг танахда хачигэ хүрхирээрэ хатгурэн барааны За, одоо юу юугүй ингээд баруун хойноос зүгээр паргаад ороод ирэх шүү дээ. Одоо шин дарга угтаж явхад бэ чи чи бас өндөр болчихоо гэж юу. Би юу? Тий. А нунтаа усч юм өндөр болсон байсан. За үгүй л гүдэ өчтөр нэг ийм л байсан биз дээ чи. А нүрэ гайхаа За зогссон. үгүй л гүдэ. Нэрээ. Аа. За тоглолт юм аа. За тэгнэ тэгнэ. На дээл чи уртдсан юм биш үү? Үгүй ээ, сандал дээр гараад хэмжээг өгсөн чи ийм урт юм чинь. Гэхдээ одоо баян сандалтай явах юм уу тэг ямар хайш юм гэж. Одоо өндөр нараа чинь дандаа тэгж уртдуулж яадаг байхгүй юу? Харин За одоо яг ямар ч юм тэгээс за юу юугүй ингээд баруун хойноос ороод ирвэл чи хадаг амьдраа барайл. Эрэгтэй хүн байвал өөр үг, нэмэгтэй хүн байвал та бити тойрч гүгээд байлээ. Энэ жижиг мэт хүн тойрч гур толгой эргээд ямар хэцүү юм бэ? Оо яана. За, оо энэ баруун хойно ирсэн. Оо яана. Ээ, урагшаа хараад чи баруун хойно. Ээ, за. За, сайн байна уу? За сайн байцгаана За, уу? сайн байна. Аян замдаа сайн явчихсан дарга. За. Өө баярлалаа. За, дарга сайн явж ирв. Хин Дарга дарга. Би дарга биш шүү дээ. Аа. Би даргын жолооч. Юу даргарах уу юм бэ гэж. Ухаа. Зөв өндөө өглөөч чи. Харин Даргын нэр чи. Айл. За дарга. За сайн байцгаана За уу? сайн байна уу дарга? Аян замдаа сайн явж ирсэн үү дарга? Сайн явж ирсэн. Явцтай. За ямар ч байсан За. За сумын удирдлагууд угтаж авч байна таныг. За. Энэ манай орлогч. Хойно гитээд байгаа шиг явсан юм. Аав нь насаараа сумын захиргаанд ажилласан хүн шүү дээ. Аха. Нохообаатарын гөлөг отгоо гэж одоо. Оо, та сайн байна. Ажлыг үндэсний сайн юм шүү дээ. За яваад ирэхэд яваад ирдэг хүн шүү дээ. За за. Аваад ирэхэд л аваад ирнэ. За дарга. За Аа. сумын 90 жилийн бүх зүйл бэлнэ үү? Асуудалгүй хашаа байшингаа будсан, дээвэр хотоо янзалцсан. Одоо өнчин хүүхдүүд байхгүй бүгдийг нь үрчлээд авсан. Сайн Тэ, байна. Салсан хүн байхгүй хоорондоо суусан одоо тэгээд. Сайн Тэгээ байна. харж байгаа харж байгаа суугаад байсан. За та хоёр болно гаа суугаад байсан. Болж л байна бас тэгээд. Одоо бол арихгүй 90 жил хийж байна дарга. Маш сайн. Оо сайн бай, сайн бай, сайн бай, сайн бай. Маш сайн бай. Та бүхэн сумор нутагта сайхан сайхан ажил хийж байгаа юм байна. Би та бүхнийг магтмаар байна. Та чи юу лээ? Жолооч оо. Тийштэй. Их даргарах уу юм аа. За дарга. Өргөөд нэг төрөг хөлөө амраа. За. Тэгээ. Яваа дарга. Дарга минь унах тэр хормон дээр унаараа. Оо чөө дарга. Хөө хүмүүсээ. Би хаана очиж амрах вэ? Та чи юу те? Би жолооч л доо. Үү гой там тухтай газар зааж өгье. Машин давтаа гэж юу? Аа! Эдгээр одоо машин давтал гэж яхах жолооч гэхээр даргаатай юм зүгээр. Ой, сүрэл дахаа. Та одоо болооч дээ. Яасан? Юу яасан гэж? Та ч хотоос гарахдаа даргад амлж амлж гараа үсттэй. Юу гэж? Нутагтаа очичоод аригтаар суухгүй гэж яагаад суугаад байгаа юм? Би ерөөсөө уусан юм алга гамбаа. Наад барьж яваа чи юу юм? Шимээ архил байна шүү дээ. Үгүй энэ нутгийн найз нөхдүүд өгж штэ. Ахан тэгэж амлсан бол амандаа хүрэн штэ, тийм үстэй. Эр хүн бидтэй чи би чи аа. Аа, нутагтай ирсэн сайхан байна аа. Э, баян хангаа минь ээ гэж. За сүрэлтэхаа баларсан шүү. Бороо орох нь шүү. Бушуухан машинд очиж унтъя хөөе. Би сэрж бүргэж байгаа юм ба. Аа, дэндүү тансаг газар төрж өсчтэй. Яасан жаахан юм бэ миний нутаг. Ач та ээжээс минь төрж өссөн нутгийнхаа аллаг чулуугаар нь айд болгон тоглосон хүүхэд наснаас минь сэтгэлд уяатай хөрөнтөж Ээ, ямар сайхан дуулдаг залуу өрөө дээр. За, нутгийн уугуул суугуул. Уугуул. Ээ, 90 жилдээ ирсэн. Оо тий. За ингээ. Өнөөдөр бөхтөр шууд баруун зүүн чигүрийг энийг одтой дуулуулад од зүүн талаа ч юм уу баруун талаа аваад бүхэн цол дуулууд. Ямар манай сумын дууч од. Тий од. Аргинд орсон шүү дээ. Од уу. Тий. Би хилээд үзлээ. Чи аргинд орвоо. Хаа 90 жил ёстой. Яа тийм ба. За энэ бол мөдтэй архинаас авахгүй байна. За А яг уу. За инглээ. Нутгийн төлөө бас зүтгэн шүү. Тэгэлгүй яг одоо. Дурны одоо баяр наадам эхлэх гээд байна. Ингээд хотоос нэг том дарга ирсэн байна. Тэрэн зориулаад нэг сайхан дуудууд. Яв, бэлт. Өнөөдөр хотоос ирсэн үү? Тий, өнөөдөр хотоос ирсэн. Тэр нь бол ёстой худлаа. За чи юу гэсэн үг аваа яваа. Өөр юм юу вэ? Нутаг орны нэр хүнтэй холбоотой тэгээд тэр баталж худлаад нэг сүр бараатай улгаа гаргаад ир. Бошоо мэдгүй байна. Ээ, дарга минь яа вэ? Унваа дарга уну. Явнаас унах аюултай шүү дарга. Яа вэ? Йоо. Яны орлогч шүү дээ. Хөөхөн орлогч. Хөөх нэг юм нэг бэлэг дурсгалын сүрнэрэн кокол шиг л тоогоод ирсэн. За, орлогч яах гээд байна? Хаашаа тарнуу дуу бүжиг найр наадам аа? Би дуу бэлдсэн байгаа. За, Тэрийг дуулчих уу? дуул. Дарга хоёулаа хамт дуулъя. Нэг үгүй хоёр давтаа явчихсан. Хоёрдугаар бадгаас нь тань руу шууд Би мэдчих. За, орлогч тань зориултыг аялдаа өргөх гэж байна. За, тэгээ. Хайр хайраараа сэтгэл сэтгэлээрээ зүрх зүрхээрээ харц харцаараа Гар гараараа хөл хөлөөрөө гиз гизээрээ мө мө мөрөө. Яна. Яа ч хөөхөн дуу вэ? Дарга энэ чи ерөөсөө нэг эрэгтнийг хоёр хэлж юм байна бадраа гэж. Яа. Жавж жавжаараа гэж явах нь байна шүү дээ. Минг мингэрээ. Хон хонгоороо гэж. Ерөөсөө ингээл дуудаад байвал яваад явах юм байна зүгээр. Явцдаа. За дарга юу дууд хой. Дууд. Тийштэй. Одоо дарга танд зориулж байна манай сумын иргэдээс юу шүү дээ. Манай орлогчийн нөхөр нь юм байгаа маа чаавас тий. Энэ хоёр маань 5 хүүхэдтэй. За. Нөхөр нь 90 очин байдгийг чаавас бас. Гот готын хоёр хооронд тэгэл яг болж байгаа сайхан амьдарч байгаа тий. За танд зориулж аяа өргөн. Дууд. Аа дарга болцсон. Дууд мó. Дууд. За тэгээ. Нөхрөө. Аа. Нөхрөө дуудаа. Чиний нөхөр? Чиний нөхөр үстэй нөхрөө дууд. Аа. Цаадах чинь. Тэр үү? Тий. Аа тийштэй. Нойд тугалтай үнэнд бүргүүлээд ийм болцсон юм аа чаа. Оо. Юм ингээд мартан санаад, мартан санаад орж гараад байдгийг чаавас. Одоо гайгүй. Хараа. Йоо ёо ёо. За. Хараа. За. Манай хайр. Яс мадгаа нэг сонирн байна уу? Харин тий. Эхнэр нөхөр хоёр гэж та Тийштэй. хэлчихсэн. Хоёлаа. Эхнэр нөхрөө. Тав хүүхдээ гэсэн үү та? Тав. За. За дууга дууга хой. Хой. За дууга хараа. Ай. Ваа яа яа. Дууга. Яа. Я цонци цонци. Нутгийн иргэдийн өмнөөс Яа. хөдөөлөө. шаргалаа элсэн манхан эмчээртэй баян нуурын уусан мэлтэлзэн тоолсон сэвэлзэх салхан сэрүүн тунгалаг амьсгаатай сэрвэлзэн сүмэлзэх маргац уул минь хулан дэрийн хурд цуцаан талаараа хурдан шамдас томороо уйсахийг сэгрүүлээ давхиж өссөн хосолон зэрэглээцэх хоёр маргад сууд минь хоёр маргад сууд минь. Я. Явтаа. Яа. За дарга чамд хүндэтгэл үзүүлж шүү. Дарга таалагдав. Маш их таалагдлаа. Ямар гоё юм бэ? Оо. Хой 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 чи. Чи ч одоо яасан удаан оддгийн юм чи. Дарга зүгээр өс дарга. Өө зүгээр. Одоо чи сумын удирдлага даргыг угтаж аваад үнсэх нь байтугай үнэртэйжгүй байна юм чи. Яасан дураараа алуу дарга. Хой хой хой. Ай би энд байна. Яагаад байна чи? Алуу дарга. Хай хай. Үү, игнэр чинь энэ доор байна. Та хоёр чи ямар адуу мал сургаж байгаа юм чи? Браата гэр орондоо за дараа бол аюу гэр орон үр хөвгч хэцүүлээ. За дарга өргөөндөө салгартаа. Йоо. Ямар муухай гэр хажууд ямар муухай бадаас уух хат чи. А? За орлогч минь ээ. Яна. За ямар ч хэвчээ. Хүндтэй өргөөрөө чиглээд явлаа. За дайж болох сайхан дайлаараа цаашдаа чи өдрөө хувь заяагаа даргаач холбоотой. Орхон минь, орхон минь. Бадрын за. За ингээд ямар сайхан ухтаад хой. За хайчмар. Одоо орж амрая. Юу амрая гэж. Одоо орж унтъя. Тэр явж очтыг өргөөрөө. Орж унтъя одоо. Хэдэн унтгий? Даргатай. Содио орчи. Содио орчи. Чи нэг дууны ард унтна гэж юу ярьж байгаа чи? Чи мэдэхгүй байна. Хайчмар хой. Бач чи яг бүх ууц юм уу да? Чи арх ууц юм уу чи? Сум орны нэр хүнд. Бид нар архигүй юм чи хийж дарга салцуулаа. Тэр юм болоод байна. Дэлгүүрт арх зарах. Бодгоо та нар. Архичтай. Бодгоо. Яаж ина та нар чи? Яах юм хуу дарга. Муу эхнэрийнхээ нулимсыг идчихэхгүй наад чи. Дандаа энэ үнийгээ зовооч идэх. Тэгсэн ч гэсэндээ та нар мууцаа чи ир хүн. Аа ир хүнээ гат наад чи. Аа муу эхнэрээрээ бичээд эхнэрдээ өдөр шөнөгүй ажил төр төрийн албан зүтгэл наад чи ингээл таван хүүхдтэйгээ хусан булаацалтаад өдөр төө гэртээ зүгээр. Хаашаа чи чи нэг над чи нэг сумын засаг дарга бай ихэд багийн дарга болчих мэдүү чи. Тийм штэ. Та нар сонсч. Энэ хүн бол миний нөхөр. Миний нөхөр штэ. Чи юу ярьд байгаа? Хотоос надтай зүг ирсэн. Яна. Таарсан үнэ сонгоо. Яа бадрын яна 90 очин байдаг гэдээ айл өмөлчхүү те бадрын. Яна. За дарга ярьсан болгон худлаа байлаа сая. Дарга юу нөө хүслийн уулан дээр гарахаа мартваа. За мэдчихээн мэдчихээн. Яа. Нөхрийн чинь зодсон извините. За. Миний хайр хүслийн уулан дээр гараад хүслээ шимчээд ирдээ. Гадны хүн нутгийн зам ууланд эхнэрээрээ тижээлгсэн эхнэрийнхээ нүмер нүүлгэнд явсан л хүн харагддаг юм байна. Тэгвэл хайр нь бас олонний дунд мөрдөө явсан цаг биш үү? Яалаа гэж те. Уул овооныхоо орой дээр өрхийн тэргүүн гэрийн эдэн гарах хэрэгтэй байдаг үсттэй. Уг нь тийш шүү дээ. Ханин чамдаа шин дэл бэлдэж ирсэн. Миний хан шин дээлээ өмсөөд уул овооныхоо орой дээр нь хиймортой шиг гараад хүслээ шимж. Ер нь миний сай сайхан яваа. Чиний минь л ач гавьяа шүү дээ. Наад матга хаяа илжилт. Сайн яваа хүний цаана сайхан хань байдаг гэдэг. Тэр бол чим шүү дээ. Миний хан чинь гэрийн сайн гэдэг. Хүүхдүүдийн минь хайртай. Хүний сайхан хань шүү дээ. Яасан сайхан юм бэ хараа. Тэгвэл би хөлсний уулан дээр гараад хөлсөө шивжиж хүрээлчих барай. Ямар гоё юм бэ? Хей! Нутгийн минь уул толгой тугай. Миний гэр бүл, миний ижи яав, үр хүүхэд, миний эхнэрийг минь, миний нутгийн зун одлыг минь, Монгол түмнийг минь ивэд буяндан магтааж барай. Буцаахгүй шүү дээ, тийм биз дээ. Та тэгээ дийшээ орох юм уу? Харин орчих болов гэж бодоод авцсан юм да. Багтах уу? Та үзье. Тэрөө багтах юм бол шууд ачиж шүү харин чи заяа. За. Хөөх. Хөөх. Баянд орж байгаа хүүхчгэд орчлоо. За би цагтгааны татчих заяа. За. За та бити дугаараараа бити хөдлөөрэй. Би яг хөдлөхдөө таныг аччихъя заяа. За гамба явах уу? Яваа яваа дарга бүх юмаа бэлтчихлээ. За сайн бай. За явах. Хүү! Хүү яа юу хүмүүс аваа явчих. Хой! Хүү шээ гамба. Чи одоо юу яриа яваад байгаа юм бэ? Наа чи юу юм бэ? Йоо! Йоо! Дарга таны хамгийн хайртай үнэтэй юмыг яг алдаж бадах чинь ёо. Юу вэ? Йоо! Энэ одоо хэдий хэдий бэ? Ямар муухай хүнд юм бэ? Хүү зуглах нь. Я! Я! Гэхдээ чи ч одоо ямар балаа юм бэ? Нэгэн өдөр яваад ирэхэд дотор ийм их юмар яг ч энэ одоо юу юм? Яа! Яа! Юу яа дарга босооч. Гэхдээ гамбаа чи ч одоо юунда маягдаад байгаа юм бэ чи? Яна уучлаарай сүрэл тагаа дээрээс чи дараад унчлаа. Та нар ёстой тийхгүй ш өдөө багаас хулгай хийж юу гэдгийг та нар юм. Хүү та чи хаанаас гараад ирвэ? Чамдаанаас. Энэ тэгээ юу юм? Мэдгүй юу юм? Юу вэ? Ой би хүний юм устсан байж тээ. Чи одоо Аваач үгүй байна. хаашаа юмдээ. Хүү шээ сүрэлтөө. Өө хараа. Чи ч одоо энэ юугаа хийж яваа? Хараа чи намайг нутаг руу минь аваад явчих тхөө гуйж ин хараа. За сүрэлт минь би ямар зугаач цэгэх гэж яваа юу? Би ажиллаар явчих. Ингээ мэдэж штэ хараа 90 жилийнхаа баярт би бас нутгийн ах дүүстэйгээ уулзмаар байна штэ хараа. Аваа явчихаач тээ. Чи гэр орондоо үр хүүхдээ хараад байж чаддгүй юм уу? Үгүй хараа би арын ажлыг бүгдийг зохицолцсон. Манай аав ээж нэр ирж манай хүүхдүүдийг харах гэж байгаа. Хараа намайг нутаг руу минь аваад явчих гуйж ин тхөө. За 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 за. Тэгэл очиод арх дар суугаад хүн шараа болгоод явчих зүгээр. Охоо. За ёстой тийм байхгүй. Нэр хараа аваад явах юм бол би очиод өстө балга тусад арих чамсахгүй заяа. Ой тэгээд ч хараа чи тэрийг суусан гэж манай сумынхан баг мэдэхгүй байгаа шүү дээ. Тийм чи хоёр бинийг танихгүй юм шиг л явчих. Чи миний эхнэр биш би чиний нөхөр биш. Дарга цэрэг огт хамаг хоёр минь танихгүй юм шиг л хоёр талд явчих. За за за. Би очиод хэлсэн амандаа хүрээрээ дээ сүрэлт минь. Хүү юу танихгүй хүн цогч яваад байна намайг. За за ямар маягтай явцгаая. Амба наа чи юу хүүхэн бэ? Миний хань байгаа мó? Уучлаарай дарга. Хөөхөн хосууд байна штэ. За ингээд танихгүй чигээрээ явъя. За юу юугүй ингээд баруун хойноос зүгээр паргаад ороод ирэх шүү дээ. Одоо шин дарга угтаж явхад бэ чи чи бас өндөр болчихоо гэж биш. Би юу? Тий. А нунтаа усч юу ийм өндөр болсон юм. За үгүй л гүдэ өчтөр нэг ийм л байсан биз дээ чи. А нүрэ гайхаа зогссон. За үгүй л гүдэ. Нэрээ. Аа. За тоглох юм аа. За тэгнэ. Би та бүхнийг магтмаар байна. Та чи юу лээ? Жолооч. Тийм шүү дээ. Их даргарх уу юм аа. За дарга. Өргөд нэг төрөг хөлөө амраа. За тэгээ. Яваа даргаа. Дарга минь унуул тэр хормон дээр унаараа. Оо чөө дарга. Хөө хүмүүсээ. Би хаана очиж амрах вэ? Та чи юу те? Би жолооч л да. Үү гой там тухтай газар зааж өгье. Машин давтаа гэж юу? Аа! Эдгээр одоо машин давтал гэж яхах жолооч гэхээр даргаатай юм зүгээр. Ой, сүр дахаа. Та одоо болооч тээ. Яасан? Юу яасан гэж? Та чи хотоос гарахдаа даргад амлж амлж гараа үсттэй. Юу гэж? Нутагтаа очичоод аригтаар суухгүй гэж яагаад суугаад байгаа юм? Би ерөөсөө уусан юм алга гамбаа. Наад барьж яваа чи юу юм? Шимээ архил байж. Үгүй энэ нутгийн найз нөхдүүд өгж штэ. Ахан тэгэж амлсан бол амандаа хүрэн штэ тийм үстэй. Эр хүн бидтэй чи би чи аа. Аа нутагтаа ирсэн сайхан байна аа. Э баян хангаа минь ээ гэж. За сүрлэхээ баларсан шүү. Бороо орох нь шүү. Бушуухан машинд очиж унтъя хөөе. Би сэрж бүргэж байгаа юм ба. Аа, дэндүү тансаг газар төрж өсчтэй. Яасан жаахан юм бэ миний нутаг. Ач та ээжээс минь төрж Өссөн нутгийнхаа аллаг чулуугаар нь айд болгон тоглосон хүүхэд наснаас минь сэтгэлд уяатай хөрөнтөж. Ээ, ямар сайхан дуулдаг залуу өрөөд ирээ. За, нутгийн уугуул суугуул. Уугуул. Ээ, сайхан. 90 жилдээ ирсэн үү? Оо тий. За, ингээ. Өнөөдөр бөхтөр шууд баруун зүүн чигүрийг энийг одтой дуулуулад од зүүн талаа ч юм уу баруун талаа аваад бүхэн цол дуулууд. Ямар манай сумын дуучин од. Тий, од. Аргинд орсон шүү дээ. Од уу. Тий. Би хилээд үзлээ. Чи аргинд орвоо. Хаа 90 жил ёстой. Яа тийм вэ? За, энэ бол мөдтэй архинаас авахгүй байна. За, А яг уу. за инглээ. Нутгийн төлөө бас зүтгэн шүү. Ээ, тэгэлгүй яах одоо. Дурны одоо баяр наадам эхлэх гээд байна. Ингээд хотоос нэг том дарга ирсэн байна. Тэрэн зориулаад нэг сайхан дуудууд. Яв, бэлт. Өнөөдөр хотоос ирсэн үү? Тий, өнөөдөр хотоос ирсэн. Тэр нь бол ёстой худлаа. За, чи юу гэсэн үг аваа яваа. Яа, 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 Өөр яа, юм юу вэ? Нутаг орны нэр хүнтэй холбоотой тэгээд тэр Яа, яа, баталж яа, яа. буслаад нэг сүр бараатай улгаа гаргаад ир. Бошоо мэдгүй байна. Ээ, дарга минь яа вэ? Яа. Унваа дарга уну. Явнаас унах аюултай шүү дарга. Яа вэ? Йоо. Яа. Миний орлогч юу те? Хөөхөн орлогч. Хөөх нэг юм нэг бэлэг дурсгалын сөрнөрөн кокол шиг л хогоож ирсэн. За, орлогч яах гээд байна? Хаашаа тарнуу дуу бүжиг найрнаа. Чи нэг дууны ард унтна гэж юу ярьж байгаа чи? Чи мэдгүй байна. Хайч руу хой. Бач чи чи яах бүх ууц юм уу да? Үчи чи арх ууц юм уу чи? Сум орны нэр хүн. Үгүй, Бид нар архигүй юм чи хийж дарга салцуулаа. Альта та. Юу болоод байна? Дэлгүүрт арх дарга. Болцоо та нар. Архичтай. Болцоо. Яаж ина та нар чи? Яах юм хударга? Муу эхнэрийнхээ нулимсыг идчихэхгүй наад чи. Дандаа энэ үнийгээ зовооч идэх. Тэгсэн ч гэсэндээ та нар мууцааж ир хүн. Аа энэ хүнээ гат наад чи. Аа муу эхнэрээрээ тийж тэгээд эхнэрдээ өдөр шөнөгүй ажил төр төрийн албан зүтгэл наад чи тэгэл таван хүүхдтэйгээ хусан булаацалтаад өдөр төө гэртээ зүгээр. Хаашаа чи чи нэг над чи нэг сумын засаг дарга бай гэдэг багийн дарга болчих мэдүү Тийм чи. шүү дээ. Та нар сонсч. Энэ хүн бол миний нөхөр. Миний нөхөр шүү дээ. Чи юу ярьдаа? Хотоос надтай зүг ирсэн. Яна. Хүн таарсан үнээ сонгоо. Яа бадрын яна 90 очин байдаг гэдэг айл өмөлчхүү те бадрын. Яна. За дарга ярьсан болгон худлаа байлаа сая. Дарга юу нөө хүслийн уулан дээр гарахаа мартваа. За мэдчихээн мэдчихээн. Яа яа Яа. яа. Нөхрийн чинь зодсон извините. За. Миний хайр хүслийн уулан дээр гараад хүслээ шимчээд иртээ. Гадны хүн нутгийн зам олонд эхнэрээрээ тижээлгсэн эхнэрийнхээ нүмер нөлгөнд явсан л хүн харагддаг юм байна. Тэгтээ хайр нь бас олонний дунд мөрдөө явсан цаг биш шүү. Яалаа гэж те. Уул овооныхоо орой дээр өрхийн тэргүүн гэрийн эзэн гарах хэрэгтэй байдаг үсттэй. Уг нь тийш шүү дээ. Ханин чамдаа шин дэл бэлдэж ирсэн. Миний хан шин дээлээ өмсөөд уул овооныхоо орой дээр нь хиймортой шиг гараад хүслээ шимж. Ер нь миний сай сайхан яваа. Чиний минь л ач гавьяа шүү дээ. Наад матга хаяа илжилт. Сайн яваа хүний цаана сайхан хань байдаг гэдэг. Тэр бол чим шүү дээ. Миний хан чинь гэрийн сайн гэдэг. Хүүхдүүдийн минь хайртай. Хүний сайхан хан шүү дээ. Яасан сайхан юм бэ хараа. Тэгвэл би хөсний уулан дээр гараад хөсөө шивжиж хүрээд ирчих хараа. Ямар гоё юм бэ? Хей! Нутгийн минь уул толгой сонсцогоо. Миний гэр бүл, миний ичи яав, үр хүүхэд, миний эхнэрийг минь, миний нутгийн зон одлыг минь, Монгол түмнийг минь ивэл буяндан магтааж бараа. Дүүгээр тэгээ тань сайхан юу байна? Гүй надаар юу ах вэ те ажиллаа хийгээд байж тээ. Хүй таныг сая дүүгээр юу вэ гэсэн чи нэг юм санаанд орчлоо. Юу вэ? Гүй яагаад вэ? Та үдсэн л байлгүй дээ. Facebook-ээр нэг бичлэг яваад байсан шүү дээ. Ямар? Гүй яагаад нэг юм жоохон бандаас нэг сурвалжлагч эмхтэй миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүгөө мэдэхгүй ээ гэсэн. Гэхдээ тэр хүүхэд дүүгийн угаасаа яаж мэдэх вэ те? Хүү та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чинь таны дүүг би мэдэхгүй гэсэн байхгүй юу? Би ч дүүг яаж мэддэг байсан. Хүү та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чинь би таны дүүг мэдэхгүй гэсэн байхгүй юу? Аа чи манай дүүг угаасаа танихгүй үсттэй. Өө та ч одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо та бид хоёроор жишээ авуулаа юу? За. Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй юу? Би яаж мэдэн чиний ахыг? Хөө та чи юу яриад байгаа юм бэ? Чи сая миний ахыг хэн гэдэг вэ гэсэн биз дээ? Би таны ахын нэрийг яаж мэдчихдэг юм? Тэгээд. Үгүй би юу ярьж байна? За үдсээ, үдсээ, үдсээ. Толгой эргүүл айчих юм зүгээр. Гэхдээ бид нар ярихдаа бас айгүй алдаатай ярьдаг юм шиг байгаа. Тэр хүүхдээс овжин холдсон байгаа за. Харин тийм байлаа. За за одоо тэгээ явхад бэлэн юм гоосоо төөхөө. Хүүе та ч одоо яагаад зүв зүгээр ярьж ирсэн ал гинтхэн хоолоо хамаа бүдүүсгээл доо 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 гэдэг байгаа. Үгүй яах вэ? Энэ чинь төрөвч зузаархын хэрээр дуу хам бүдүүрдэг гэж цаагуур чи бас ярих юм биш төөхөө. Тэгвэл би ингэж ярих юм байна да. За тэгтээ чи бас 50 цагаад гайгүй амьдарч байгаа хүн шүү нөхөр минь аа. Тийм ээ тий. Өө сөрөл таха. Би танаас нэг юм асууя гэж бодоод идэгье. Юу? Одоо та энэ дарга их нэртэй байх хэцүү байдаг уу? Аа тэрэн шиг хэцүү юм байхгүй. Айлын гэрийн эзэгтэй хүн, ихнэр хүн дарга байна гэдэг айгүй хэцүү. Хөдөө гадаа ажиллаар их явна, өглөө гараад орой жинхэнэ ажлын төлөө төрсөн хүн заадаг чинь бол. Аа. Хэцүү. Би тэгтээ муу ханыгаа бас бодоод идэгье. Даргын жолооч ихнэр байх бүр хэцүү байхаа. За тэр чинь юу хэцүү байдгийг? Үгүй та бодлоо. Би өглөө даргыг гэрээс нь авах га даргаас эрт гэрээсээ гарч байгаа. За. Тэгээд орой даргыг гэрт нь хүргэж өчөө даргаас орой гэртээ харж байгаа ш. Тэгэхээр чи би гэртээ жоохон цаг өнгөрөөж байгаа байхгүй юу? Бас тийм бэ. Ямар саяндаа өчигдөр манай эхнэр намайг харснаа хөө хинэ гэдгийг. Яагаад? Үгүй яадгийг нэр мартчихгүй юу? Буруу. Тий. Тэгээ нилээ гэж бодож ийсэн. Аа чи тэр байж тэгээд миний фэйсбүүкний нэрээр намайг таньсан шүү дээ. Хэн гэж? Инхри янзхан. О тэр чи юм уу? Тий. Айгуу гоё гоё мэдээлэл тавьдаг штэ. Бараг мартна гэдэг чи үнэн шүү. Манай хүн чи бас хөдөө гадаа томил дээр удаа явна заяо. Нэг удаа манай хүн гадагшаа явж байгаад бас нилээ удсан юм аа. Тэгээ ороод ирсэн. Тэг чи би эхнэрээ таньдаг бай. Хөө. Нэг харсан хүүхэн зогсоод идэг. За чи юу хүүхэн блээ гэж бодож ирсэн. Нөгөө хүүхэн рүү чи манай хүүхдүүд ээжихэд очиж гин. За. Тэгс чи ах нь хүүхдүүдэд дагсан эхнэр лугаа ээжээ гэж гүйцсэн би. Яг тэгнэ тэгнэ. Орчи, тооч орчи. Чи нэг дууны ард унтна гэж юу ярьж байгаа чи? Чи мэдэхгүй байна. Хайч руу хой. Бач чи яг бүх ууц юм уу да? Үчи чи арх ууц юм уу чи? Сум орны нэр хүн. Бид нар архгүй юм чи хийж дарга салцуулаа. Юу болоод байна? Бүр арх дарга. Болоод Архичтай. Болцгоо. Яаж ина та нар чи? Яах юм хударга. Муу эхнэрийнхээ нулимсыг идчихэхгүй наад чи. Дандаа энэ үнийгээ зовооч идэх. Тэгсэн ч гэсэндээ та нар мууцаа жир хүн. Аа энэ хүнээ гат наад чи. Аа муу эхнэрээрээ тижээд эхнэрдээ өдөр шөнөгүй ажил төр төрийн албан зүтгэл наад чи тэгэл таван хүүхдтэйгээ хусан булаацалтаад өдөр төө гэртээ зүгээр. Хаашаа чи чи нэг над чи нэг сумын засаг дарга бай гэдэг багийн дарга болчих мэдүү чи. Тийм штэ. Та нар сонсч. Энэ хүн бол миний нөхөр. Миний нөхөр штэ. Чи юу ярьдаа? Хотоос надтай зүг ирсэн. Яна. Таарсан үнэ сонгоо. Я вадрын яна 90 очин байдаг гэдээ айл өмөлчхүү те вадрын. Яна. За дарга ярьсан болгон худлаа байлаа сая. Дарга юу нөө хүслийн уулан дээр гарахаа мартваа. За мэдчихээн мэдчихээн. Яа яа. Нөхрийн чинь зодсон извините. За. Миний хайр хүслийн уулан дээр гараад хүслээ шимчээд иртээ. Гадны хүн нутгийн зам олонд эхнэрээрээ тижээлгсэн эхнэрийнхээ нүмер нөлгөнд явсан л хүн харагддаг юм байна. Тэгтээ хайр нь бас олонний дунд мөрдөө явсан цаг биш шүү. Яалаа гэж те. Уул овооныхоо орой дээр өрхийн тэргүүн гэрийн эзэн гарах хэрэгтэй байдаг үсттэй. Уг нь тийш шүү дээ. Ханин чамдаа шин дээл бэлдэж ирсэн. Миний хань шин дээлээ өмсөөд уул овооныхоо орой дээр нь хиймортой хошиг гараад хүслээ шимж. Ер нь миний сай сайхан яваа. Чиний минь л ач гавьяа шүү дээ. Наат матга хаяа илжилт. Сайн яваа хүний цаана сайхан хань байдаг гэдэг. Тэр бол чим шүү дээ. Миний хань чинь гэрийн сайн нэг. Хүүхдүүдийн Нутгийн минь хайртай. Хүний сайхан хань шүү дээ. Яасан сайхан юм бэ хараа. Тэгвэл би хөсний уулан дээр гараад хөсөө шивжиж хүрээлчих хараа. Ямар гоё юм бэ. Хей! Нутгийн минь уул толгой тугай. Миний гэр бүл, миний ичи яав, үр хүүхэд, миний эхнэрийг минь, миний нутгийн зун одлыг минь, Монгол түмнийг минь ивэд буяндан магтааж барай.